Хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нийтийн тээврийн салбар ухаалаг систем нэвтрснээр иргэд цахим карт ашиглах ёстой болсон. Тэгвэл сурагчдын хувьд энэ нь илүү хүндрэлтэй нөхцлөөр тусаж байна. Иймээс сурагчдад зохих хөнгөлөлтийг идэвхжүүлэх ёстой гэж үзэж байна. Нийтийн тээврийн ухаалаг үйлчилгээ хүмүүрийг цахим карттай болохыг хүссэн хүсээгүй шахаж эхэлсэн. За жишээлбэл цахим карткүй иргэд 9 сарын 1-ээс 1000 төгрөг төлж зорчихулсан гэх зэрэг. Тэгвэл мөн оюутан болон сурагчид мөн энэ картаар үйлчлүүлэх ёстой. Оюутнуудын тухайд үнгүй зорчихвол харин сурагчид карта 3600 төгрөгөөр аваад 200 төгрөгөө төлөөд зорчино гэж байгаа. Дээрээс нь шинчилсэн маршрутаар хол гэртэй хүүхдүүд 2-оос 3 дамжиж сургуультай очих жишээтэй. Харин нөхцөл байдал нь эцэг эхчүүдэд дарамт нэмж байна. Хэдийгээр сурагчдын холбооноос нийтийн тээврийн газар цахим карта сурагчдад үнгүй тараах, аль эсвэл бэлэн мөнгө төлөөд явдаг байхаар шийдвэрлэж өгөх хүсэлт гаргасан ч одоогоор хариу өрөөлөөгүй байна. За тэгэхээр биднэрийн зүгээс бас нийтийн тээврт бас санал хүсэлтээ бас илгээгээд байгаа. Тэгэхээр хүүхдүүд маань тийм 3600 төгрөгийг нэмж төлсөх хэрнээсээ дахиад дээрэс нь одоо дахиад нэмэлт 200 төгрөгөөрөө зорчно гэдэг. Бид нэгийг нь одоо сурагчийн үнэлгээг нь орлуулах байдлаар байдаг юм уу? Эсвэл нэг нь үнэгүй олгооч гэсэн ийм байр суурин дээрээс бас одоо хүсэлтээ илгээчихэд байгаа юм. Жишээ нэгэл 3 сургуулийн сурагч байлаа гэхэд 3 карт 10800 төгрөг. Хамгийн багадаа 2 дамждаг байе гэж бодоход 3 хүүхдийн 1 өдөр хичээлд очих болон гэртээ ирэх зардал 2400 төгрөг. Хичээлийн 5 хоногийн 12000 төгрөг. Цаашдаа 1 сард хичээлдээ явах 5 өдрөөрөө тооцох юм бол дорхойж 50 гаруй мянган төгрөгийг төлөх болж байгаа юм аа. За гэтэл өнөөдөр ийм зардал гаргаж чадахгүй олон хүн байна. Автобусны маань энэ шинжлэгдсэн картны хувьд өшөө хөлөө та нэмэлт зүйлсүүдийг бодож үзэх хэрэгтэй юм болов уу? Одоо ерөнхийдөө одоо нэг хуулиндаа ч гэсэндээ тодорхой хэмжээгээр тусгаж өгсөн байдаг шүү дээ, тийм ээ. Ямар ч аж ахуй нэгж байгууллага одоо өөрсдийн үйл ажиллагаагаа явуулахдаа энэ төрөнд би хамгийн төрөнд хүүхдийн эрх ашигын талаар тодорхой хэмжээнд тусгаж бодсон, тийм ээ. Аливаалах эргээр шийдсэн юм байх, ээлтэй байх ёстой гэсэн. Бид бас энэ үзэл бодлыг л баримтлаж бас ажиллаж байна. Дээрх бол зөвхөн хамгийн багаар ботсон тооцоолол 3600 төгрөгийн үнэтэй карт хайж өргөдүүлвэл ахин авах хэрэгтэй болно гэд сургуультай очих зам хүртэл дарамтулж байна. За гадны өндөр хөгжилтэй орнууд хүүхдүүдэд зориулсан сургуулийн автобус байдаг. Манайд тэр нь хүртээмжтэй хэрэгжиж чаддгүй юмаа гэхэд ядаж ихний ээлжинд иргэдийнхээ нуруунд дээр дарамтгүй хин шийдэд өчхийг л хүсэж байгаа юм аа. Хичээл шинжил эхлэхэд 2-7 хоног хүрэхгүй хугацаа үлдээд байна. Энэ үед хот хоорондын зорчигч хөдөлгөөн эрс нэмэгддэг. Үүнтэй холбогдуулан авто тээврийн газраас ачаалал ихтэй аймагуудад захиалгад тээвэр гарах харууллоо. Гэхдээ зорчих хүнэнд ямар нэгэн өөрчлөлт гарахгүй юм байна. 2015-аас 2016 оны хичээлийн шинжил эхэлж оюутан сурагчдын амралт дуусч хөдөө орон нутгаас нийслэл хот руу зорчих иргэдийн тоо нэмэгддэг. Иймээс авто тээврийн үндэсний төв 8 дугаар сар гармагт хот хооронд явах автобусны тоо нэмдэг. Өнгөрсөн 2014 онд лэхэд 360 автобус нэмэгдлээр гарч байсан. Харин жил зорчигч урсгалын судалгаа гаргаж 8 дугаар сарын 1-ээс 9 дугаар сарын 20-ны хүртэл 500 гаруй автобус нэмэлтээр гарахаар төлөвлөж байгаа юм. За ачааллыгтэй байгаа зарим аймагуудад захиалгад тээвэр явуулна. За энэ нь үнийн хувьд зөрүүтэй байна гэсэн зүйл яригдж байсан. За тэгвэл энэ нь үнийн хувьд ямар ч ялгаагүй энгийн тээвэртэй адил тарий бар явах юм байна. За үндсэн анслагдсан аймагуудад тэр маш их ачаалттай одоо нэмэгдэл автобусуудыг одоо гаргаж ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бид 8 сарын одоо 15-наас өнөөдрийн байдлаар нэмэгдэл автобус одоо 127 нэмэгдэл автобусыг нэмэлээ бид гаргаж ажиллаж байна. За бид нар энэ нэмэгдэл автобусыг 9 сарын 15 хүртэл гаргахаар төлөвлөж байгаа. За өнөөдөр иргэд хөдөлмөрчлөлт маань буруу мэдээлэлээс болоо хот хоорондын нийтийн тээврийн үнэ тариф нэмэгдэл автобус гаргасан тохиолдолд зүүн тариф нэмэгдлээ гэдэг буруу ташаа мэдээлэл гараад байна. Иргэд хөдөлмөрчлөлтөд хэлэхэд аслагдсан дүүрэг болон сум сорин нэмэгдэл автобус гарсан ч гэсэн ямар нэгэн чиглэлд үнэ тариф нэмэгдэхгүй бас анхааруулж бас мэдээлэл зүйтэй байна л та. Авто тээврийн үндэсний төвдөө 43 аж ахуй нэгж гэрээ байгуулан хот хоорондын нийтийн тээврт 1025 тээврийн хэрэгсэл 1270 жолооч үйлчилдэг байна. Тэд 20 аймаг 3 дүүрэг 93 сум суринд 68 чиглэлд үйлчлэгээ үзүүлдэг байна. За ингээд ямар нэгэн чиглэлд үн нэмэхгүй ачаал элегтэй аймагуудад илгээж байгаа авто тээврийч үн нэмэгдэхгүй юм аа. За түүнчлэн ид ачааллын үетэй холбоотой тээврийн хэрэгслийн хүн баачаа тээврлэх зурмж өрчөх хурд хэтрүүлэх бүрэн бус тээврийн хэрэгслэр замын хөдөлгөөнд оролцох зэрэг шийдвэрлэлтийг сайжруулах зорилгоор оюутан тээвэр хоёр арга хэмжээг зохион байгуулж байгаа юм аа.
2015-аас 2016 оны хичээлийн шинжил эхлэхэд 10 хоног үлдлээ. Сүхбаатар аймгийн хэмжээнд 16 сургууль 22 цэцэрлэг үйл ажиллагаагаа эхлүүлэхэд бэлэн болоод байна. Энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуульд 10400 орчим хүүхэд суралцахаар байгаа бол цэцэрлэгт хамрагдвал зохих хүүхдүүдийн 400-аас 500 цэцэрлэгээс гадуур үлдэх магадлалтай байгаа юм. Энэ нь нөгөө цэцэрлэгийн хүндрэлтэй хүрэлцээ муутай холбоотой байгаа маа. Цэцэрлэгийн бүртгэл 8-р сарын 24-25-нд явагдана. Нэн төрөнд бар урцмын харьяалалтай хүүхдүүдэд бүртгэж эхлэх юм байна. Инфо мэдээллийн сүлжээний Сүхбаатар аймаг дахь сурвалжлагч Инкватор мэдээлж байна. Шинэ хичээлийн жил эхлэхтэй холбогдлон аймгийн боловсролын газраас томоохон ажлуудыг зохион байгуулдаг боломжтой. Үүний дагуу Сүхбаатар аймгийн боловсрол соёлын газраас өнгөрсөн 16-18-ны өдрүүдэд багшийн баг хурлаа хийж өнгөрсөн хичээлийн жил тавигдсан зорилго зорилтуудын биелэлт хийгээд хийсэн ажлын тайлангуудыг хилцэн шинэ хичээлийн жилийнхээ шинэ зорилтуудыг хамтдаа төвшүүлсэн байна. Ерөнхий боловсролын сургуулиудын хувьд энэ хичээлийн жил шинээр хэлсэн орох сурагчдын тоо урд дах жилүүдээс нэмэгдсэн хандлагатай байгаа мэн цаашдаа энэ тоо өсөх хандлагатай гэж байгаа маа. За энэ жилүүд нэгдүгээр ингээд 1230 хүүхэд хамрагдах төлөвлөгөөтэй байгаа. Энэ нь бол өнгөрсөн жилийн хасууд 167 нэмэгдэж байгаа. За манай Сүхбаатар аймгийн ерөнхий боловсролын сургууль сурцж байгаа хүүхдийн тоо энэ жилүүд нэг 400-аар нэмэгдэж байгаа. За өнгөрсөн хичээлийн жилээс эхлээд жил болгоно нэг 400-аар нэмэгдээд явна. 16-аас 17 оны хичээлийн жил, 17-аас 18 оны хичээлийн жилд бол бараг хүүхдийн тоо 500-аас 600-аар нэмэгдэнэ. Энэ нь бол бага насны хүүхдүүдийн одоо төрөлт гэсэнтэй холбогдож цэцэрлэг сургуульд орж байгаа хүүхдийн тоо нэмэгдэх прогнозууд маш ихээр байгаа. Ийм учраас цаашдаа бол Сүхбаатарын хэмжээнд шинээр олон цэцэрлэг сургуулиуд хэрэгтэй байна гэдэг нь эндээс бол харагдаж байгаа. За энэ хичээлийн жилд бол ерөнхийдөө 10 дугаар анги, 1-р анги, 2-р төрөлөлд нэмэлт өсөлтүүд ороод ингээд 400 гаруй хүүхэд нэмэгдээд 10400 гаруй хүүхэд шинэ хичээлийн жил суралцах боломжтой байгаа. Тэрчлэн аймгийн төвийн 4 сургуулийн 1-р ангийн бүртгэл хавар эхэлсэн боловч одоогор бүртгэл нь хараахан дуусаагүй байгаа юм байна. Энд нэг зүйлийг онцолж хэлэхэд хөдөө орон нутгаас шилжиж ирсэн бол заавал шилжүүлэхтэй байх ёстой мөн баруун урд цумын аль нэгэн багт харьяатай байх ёстой юм байна. Учир нь баруун урд цумынхан үндсэн хүүхдүүдийг төрүүлж бүртгэх юм байна. Энэ бол ганц сургуульд ч биш цэцэрлэгүүд ч мөн хамааралтай байх юм байна. Үзэгч та бүхэнд одоо цахим ертөнцийн мэдээллээс эмхлэн хүргэх цахим жиргээ болон хүлээ авч үзнэ үү. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр цахим жиргээ болонгоо хүргэж байна. Сүүлийн үед засгийн газрын шил сайдуу төвлөгдөхтэй холбоотойгоор зарим хүмүүс өөрийнхөө байр суурийг илэрхийлжээ. Тухайлбал улсын хурлын гишүүн баас хүү олон хүн намайг сайд болох уу гэх юм аа. Мэдээж болохгүй, харин баяр цогтойг огцруулна. Офшорын хариуцлага богино настай байж болохгүй гэжээ. За тэгвэл Монгол Ардын намын сайдрын аран засгийн газрын хэрэглэл газрын дарга баяр цогт огцруулж магадгүй болж байна. Сүүлийн үед хүргэн тэнц 90 гаруй хоног хоригдохдоо 2 хүн өдөр байцаагдаж өсөглөн зарлах хэмжээнд тулсан асуудал яригдсан. За энэ нь эргэл хүний эрхийн асуудлыг сөхөж гаргаж ирж байгаа. За энэ талаар тэгвэл улсын хурлын гишүүн Тэмүүжин оюун гэрэл гишүүн хуулийнхны хүчирхийлэлд өвтөж эрхээ зөрчүүлсэн олон хүнийг өмөрч өмгөөлж байж гэсэн мэдээллийг оруулжээ. Мэдээж хуршуулын хуулийг дэмжсэн оюун гэрэл гишүүний санаатыг дэмжсэн агуулга энэ бүхний цаанд байж магадгүй юм а. Эдийн засгийн Наранбаатар хавар 5 толгой оюу толгойд хөрөнгө оруулалт татах боломж алдсан. Одоо сайдын суудлын зодоноор үйлчлэлтийн бэлтгэл бодоо болж байна. Ажилгүй хүнтэй мавзгүй малтай бичин жил гэсэн жиргэг оруулсан байна. Үндгээр бид улс төрийн намууд фракц орны зөрчилдөөнөөс болж за гадны нөлөөгөөр өөрсний эх орноос үүдэлж дууслаа. Улсын хурлын гишүүн Дэмбэрт хүний эрхийн асуудлаар хуулийн төсөл санаачилсан боловч одоо хүртэл улсын хурл хилцэхгүй л байгаа. Энэ асуудлаараа гишүүн дараах жиргэг оруулжээ. Хүний эрхийн комисс гэж нэг шүдгүү арслан байдаг. Түүнийг шүдтэй болгох хуулийн төслийг маань улсын хурл чуулганаар хилцүүлэхгүй бүтэн жил боллоо гэсэн жиргэг оруулжээ. Төрийн сургуульд нийтдэж Батбаяр уу Баабарт нэгэн жиргэг оруулсан байна. Тэрээр улсын хурлын гишүүн нэмд орчин хэлсүү гэж жиргэжээ. Би түнхэн түнхэнгээр буулж мөр байна. Тэр жил тагнуулж байхдаа Бээжинд бас түнхэнгээр нь буулж ижүүллээ гэсэн жиргэг оруулжээ. Дүүсүүлүүд улсын хурлын гишүүд халах голд чөлөөт бус байгуулж тэнцэнд хятадууд хөрөнгө оруулалт хийж тариа тарих асуудал яригдж байсан. Тэгвэл харин хөдөлмөрийн Баатар их авар гасан ширүүд давагдорч халах голд тарьсан будаа маань цэцгээ өгөөд зүгийн балаа хураага сайхан байна гэжээ. За энэ жил бид тарьсан болгоныхаа ургацыг нилээд их хэмжээгээр алдах шинжтэй байгаа. За тэгвэл ямар ч үс их аваргын будаа сайхан л ургаж байгаа юм байна. Улсын хурлын гишүүн Дэмбэрл үрийн дефолт болох өндөр эрсдэлтэй 14.8% Монгол улс жигсэж байна гэж холбоо саягтанд оруулжээ. Монгол улс Грекийн араас яваад байна гэдгийг чинь асуудал га баталж байгаа бололтой та. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр захим жиргээ болонгаа дуулглаа. Одоо та бүхэнд өдөр тутмын сонин хөвлөлөөс сэжлэн хүргэдэг Focus Press болонгаа хүргэж байна. Зооны мэдээ сонин
олон улсын эдийн засагч дойд өршөөлийн хуулийг ард түмэн хүлээж авсан. Иргэн хүний хувьд бодлого хэлээ. Өршөөлийн хуулийг ард түмэн хүсэж хүлээж байсан. Ямар ч байсан улсын хурл батлаж гаргасан. Одоо ерөнхийлөгч хориг тавьснаар дахиад хүлээлт үүсэхүү гэдэг асуудал гарч байх шүү байна. Ер нь өршөөлийн хуульд хориг тавихаас өмнө тэр тухайга эрхэм ерөнхийлөгч прокурорын байгууллагын 85 жилийн ойн баярын хурал дээр нэлээд дэлгэрэнгүй ярилээ. Тэрэн дотроо авилгын тухай олон зүйл хэлсэн. Хэлсэн үгээс нь ажиглахад нэг л хүнд онцлон чиглэгдээд байгаа юм. Хууль хяналтын байгууллагын албан хаагчдын цалинг тасархай нэмэгдүүлэх тухайгаач амлаад байсан шүү. Шууд хэлэхэд энх баяртал чиглүүлж прокурорын албан хаагчдыг хошигруулах санаатай нилээд бухимдсан шинжтэй илтгэл тавилаа. Түүнээс нь ямар их өс хонзон сандаг хүн бэ? Яасан ч их үзэн ядал бэ гэдг нь харагдаж байгаа юм. Өс хонзонгоор оюун ухаанаа бохирдуулах нь төрийн тэргүүн ард түмнээс сонгогдсон ерөнхийлөгч хүний ёс зүйд үл нийцэх асуудал шүү дээ. Хэлсэн үг хийсэн үйлдэлээсээ үгсүүлээд ерөнхийлөгч биш байна. Авилах бүгдд нь байна. Үүнийг бий болгож байгаа зүйл нь улс төрийн тогтолцоо, түүний үр дагавар. Энэ бол Монгол улсын төр өнөөдөр хууль ёсны хуу үгүй юу гэдэг асуудал. Манайд нэг талаас мөнгөний, нөгөө талаас эрх мэдлүүдийн дарамтын дор сонгуул хийдэг болсон. Энэ бол өнөөдрийн манай улс төрийн тогтолцооны гажиг. Үүний үр дагавараар авилах цэцгэлэх нь ойлгомжтой. Авилах өгөөд галер орж ирдэг, татвараа мөн төлөхгүй, лицензийг нь авилах өгч авдаг болчихсон. Хууль бусаар олсон мөнгөө гадаадад Швейцарын банк, Кайманы арал, Британийн Виржини арал зэрэг газарт нууц дансандаа оруулчихсан хүний тоо манайхаас 40 гаруй байгааг олон улсын эрен сурвалжлах сэтгүүлчдийн холбооноос мэдээлэв. Монголын луверчдийн гадаадад байршуулсан нийт мөнгөний дүн нь 7 орчим тэрбум Америк долларт хүрсэн бололтой. Энх хоёр их хөрийг теглэж Монголын түүхэнд илт тодруунаар тэмдэглэгдэх үйл хийсэн бол өнөөдөр Монгол богино хугацаанд тэрнээс ч илүү өртөө болсон. Дээр нь ядуурл нэмэгдэх харанх дэлдээд байна. Үүнийг тамийн эргүүлэгт ороод явж байна гэхээс өөрөөр яаж тайлбарлах вэ? Баялагын хараал гэдэг эдийн засгийн үзэгдлийг манайх улам бүр тод харуулж байгаа нь Монголын эрүүл саруул хүн бүрийг бухимдуулж байна. Өдрийн сонин хэлмэгдүүлэлт миний амиар дуусах болтугай буюу Дензэнгийн гэрээслэл. Дензэн улсын хурлын гишүүн оюун гэрлийг эргэж очих үеэр ар гэрийнхэн болон намынхаа гишүүдэд бичсэн гэрээслэлээ өмгөөлөгчдөө дамжуулж өгөхийг хүссэн байна. Улс төрийн хилмигдүүлэлт шудраг бус зүйлийн төлөө тэмцэж миний бие амь насаа золиослож байна. Өөрийнхөө амь насаар бусдыг хилмигдүүлж улс төрийн хилмигдүүлэлтийг хийж байгааг зөксөхөр шийдлээ. Монголын ард түмний хилмигдүүлдэг байдал надаар дуусах болтугай хэмээн гэрээслэлээ эхлүүлжээ. Эхнэр уянг болон хүүхдүүдтэй намайг ийм шийдвэр гаргасанд уучлаарай. Хүүгээ сайн хүн болгож, эх оронч болгож өсгөж хүмүүжүүлээрэй. Бас миний хүүд аав чинь улс төрийн хилмигдүүлэлтийн золиос болсон юм шүү. Шудраг бус зүйлийн төлөө амь насаа алдсан гэдгийг байнга сануулж байгаарай гэсэн байна. Шудраг бус бүхэн надаар дуусч, Монгол улсад гэрэл гэгээтэй сайхан цаг ирэх болтугай. Ардчилсан нам залуу хойч үе улс төрийн золиос болгож байгааг өөрийнхөө амь насаар таслан зогсоож байна. Ардчилсан намд залуусаа хилмигдүүлдэг байдал миний амиар дуусах болтугай. Ардчилсан намын гишүүд та бүхэн цаашдын ажил үйлс Монгол улсыг сайн сайхан болгохын төлөөх их зүтгэл өндөр зорилгод тань амжилт хүсье гэж. Өнөөдөр сонин олон улсын шатрын холбооны ерөнхийлөгч Гэрсэн Илэмжинов. 21-р зуун бол Монголын эрин. Миний бодлоор Монгол маш их нөөцтэй орн. Монголын хоёр хөрш болох Хятад, Оросын холбооны улс хүн ам олонтой асар том эдийн засаг юм. Монгол газар зүйн энэ таатай байдлаа ашиглан Хятад луу Орос баавгай хоёрын дундаас их ашиг олж чадна. Гэхдээ Хятад ойрхон гээд бүгдийг нь гаргах биш. Хэд хамаарлд орохгүй тулд олон талт эдийн засгийг хөгжүүлэх хэрэгтэй. Газрын баялагийг урагшаач, хойшооч гаргаж, өөрсдөө боловсруулах ёстой. Газрын баялаг 5 толгоогоос далайд, Хятадын шар тэнгист гаргах төмөр замгүйгээр
Эдийн засгийн бүрэн хөгжил гэж ярьж болохгүй. Энэ асуудлыг шийдэх гэж Монголын засгийн газар хөрөнгө оруулагчид тэр дундаа миний түншүүдж хөрөнгө татах гэж хичээж байгаа. Дэлхийн шатрын олимпиадыг 1998 онд зохион байгуулахаас өмнө халимгийг хинч мэддэггүй байлаа. Харин Англи, Америк, Германчууд халимгт ирж үзээд Оросд буддын шашинтнууд байдаг гэдгийг мэдэж авсан. Та нар хаанаас ирсэн улс вэ гэхэд бид Монголоос ирсэн гэж хариулдаг байлаа. Ирсэн сэтгүүлчэд мэдээлэл бичнэ. Их том сурталчилгаа болж байгаа хэрэг. Ингээд бизнесменүүд манайхыг сонирхож эхэлсэн. Шатраар дамжуулан дэлхийг харсан гэж хэлж байна. Одоо Улаанбаатарт болж байгаа олимпиадч Монгол хүүхдүүдийн хувьд тийм цонх болоосай гэж хүсэж байна. 21-р зууныг шар арьсны эрин гэж нэрлээд байгаа. Хятадууд өөрсдөө хэлж байна гэж боддогч би бол Монголынх гэж боддог. Эрдэмтэд хүмүүсийн тэрхийг судалж үзэхэд Монгол хүний тэрх илүү багтаамжтай байсан гэсэн. Тийм болохоор тэдний оюуны чадамж ч өндөр. Оюун ухааны музей байдаг цорын ганц улс бол Монгол. Үзэгч та бүхэнд ТВ-с телевизийн кино албанаас бүгд найрамдах Хятад ард улсын олон ангид шин цувралыг тун удахгүй хүрэх гэж байна. Хятад солонгосын алдарч үзэгчд хамтран тоглосон Аз жаргалын гомь хэмээх уран сайхны олон ангид киног энэ сарын 24-нээс буюу эрэх даваа гарагаас хүлээн авч үзээрэй. Энэхүү олон ангид кино Хятад солонгос уран бүтээлчдийн хамтын бүтээл юм байна. Киноны гол дүрийн нэгт солонгосын жүжигчин Юншин Юн тоглосон бол Эзрэг талын гол дүрт Хятадын жүжигчин Жанжун Нинэр тоглолжээ. Мөн киноны зохиолыг солонгос кино зохиолж бичиж, найруулгыг Хятад найруулагч хийсэн байна. Ингээд киноныхон гол агуулгыг та бүхэнд сонирхуулъя. Солонгос тоглож бүсгүй энийн туйл зүр сэлэмний Хятад тамирчин Жанлинар бибидээ хайр сэтгэлтэй олсноор киноны үйл явдал өрнөдгөө. Залуус 2 жилийн дараа эргэн уулзахаар төхөрсөн боловч Жанлин ослд орсон амлалтанда хүрч чаддгүй ингээд хайртай хосууд хувьцааны ирэхээр хагцсан. Энэ үед солонгос дүүлсэн энийн бүсгүй Жанлиний хүүхд төрүүлж хуйш үх хэмээ аавынх нутгийн нуурын нэрээр нэрлэдгэ. Гэтэл яг энэ үед энийн найз бүсгүй Румен хүү төрүүлдгэ. Румени найзалууд насорж тэрээр өөр шин баян найзалуудаа олдог. Ингээд тэрээр хүүгээ энийн найзтай даатах үлдэнэ. Жижигхэн гомингийн газар ажиллаулан хоёр хүү ганцаар өсгөж байсан энийн бүсгүй хавдар тусч улмаар энэ хорвог орхиод нь эцсийн амьсгаагаа хураахын өмнө тэрээр Румени найзаасаа хүүг нь хятад руу авч яван төрсэн эцэгтэй нь уулзулж өгөхийг гуйдга. Гэтэл Румени түүний хүүгийн оронд өөрийн хүүгээ авч очиж Жанлинд төрсэн хүүхэд нь хэмээн имтгүүлэн улмаар түүнтэй гэрлэж хөрөнгөч нээтэй баян хатагтай болно. Харин Самжийн төгдүүлсэн хуй шүүх үүсч том болоод нэрээ Шүү цан гэж өөрчлөөд Хятадын Ханзуу хот руу аавыгаа хайхаар очино. Сайхан сэтгэлтэй хөгжилтэй цаваа бас хоол хийх төрлийн авьяастай Шүү цан санаадгүй гэмээр тохиоллоор Ханзуугийн хамгийн алдартай гоймингийн газарт ажилд орсон нь түүний аавын гоймингийн газар байлаа. Румей хүүгээ тэр газрын өв залгамжлагч болохын төлөө элдв арга сам хэрэглэж Шүү цааныг замаасаа зайлуулахыг оролдоно. Хов заяаны эдрээ залуусын хайр дурлал хийгээд тэмцэлтэн басгүй тэдний хөгжилтэй ял явлыг том тохгүй ТВ-с телевизээр үзэгчдийн хүртэл болох хэдтийн Аз жаргалын гомн олон ангид киноноос та бүхэн сонирхорой. Аз жаргалын гомн кино 8 дугаар сарын 24-нөөс эхлэн ТВ-с телевизийн дэлгэцээр өдөр бүр. Үйлчлүүлэгч хэрэглэгчдэд үргэлж шинэлэх онцгой бүхнэр бэлэг барьдаг шин сонголт брэнд тавилгын ихтэлгүүр гал галомтой шинээр батрааж байгаа хосуудтаа дараах бэлгийг барьж байна. Үйлчлүүлэгч хэрэглэгчтэй үргэлж шинэлэг онцгой бүхнэр бэлэг барьдаг шин сонголт брэнд тавилгын ихтэлгүүр гал голомтой бодрож байгаа хосууд гал тогооны тавилга авахар төлөвлөж байгаа үйлчлүүлэгчтэй Италийн номер 1 Pinsara Casa брэндийн өөрийн хүссэн загвар булан хэмжээ өнгөний сонголтоогоор бүтээлгэх боломжтой цоошин шийдэл бүхий гал тогооны тавилгуудыг санал болгож байна. Тодорхойлбол Michelle Expo төвийн дэргэд байрлах шин сонголт брэнд тавилгын ихтэлгүүрийн гадаа талбайд дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн хамгийн сайн материал, хамгийн тансаг хийц, хамгийн өндөр технологиор бүтээгддэг Италийн номер 1 Pinsara Casa брэндийн гал тогооны тавилгыг өөрийн хүссэн загвар булан хэмжээ 5 төрлийн өнгөний сонголтоогоор захиалan авах боломжтой ба таны захиалсан гал тогооны тавилгыг 24 цагийн дотор бэлэн болгож танай гэрт хүргэж суурилуулж өгөх гайхалтай боломж бүхий худалдааг эхлүүлж байна. Та бүхэнд дэлхийн алдартай Италийн номер 1 Pinsara Casa брэндийн даваатуудаас товчхон танилцуулъя. Та өөрийн хүссэн загвар өнгө хэмжээ гэрэ захиалan авах боломжтой. За мөн Европын өндөр зэрэглэлийн технологиор бүтээгддэг тул чанар аюулгүй баталгаа бол дээ зэрэг. За хям дүн
уян хатан төлбөрийн нөхцөлөөтэй буюу та хаан хас голомт банкны зээлийн нөхцлөөр бас авах боломжтой. Мөн таны захиалгын дагуу 24 цагийн дотор бэлэн болгож таны гэрт хүргэж өгсөрж өгдөгөр юм даваа талтай байгаа. Та бүхэнд Дэлхийн алдарт Италийн номер 1 Pensara Casa брендийн галтгооны тавилгын даваа талуудаас танилцуулбал өөрийн хүссэн загвар өнг хэмжээгээрээ захиалан авах боломжтой. Мөн Европын өндөр зэрэглэлийн технологиор бүтээгддэг тул чанар, авилгын баталгаа, дээд зэрэг, мөн хямдун, уян хатан төлбөрийн нөхцөл буюу хаан хас голомт банкны лизингээр худалдан авах боломжтой юм а. Таны захиалсан галтгооны тавилгыг 24 цагийн дотор гэрттэн хүргэж угсарч өгөхөөр даваа талтай юм а. Одоо хаягийг дуулгая. Бүхэн өргөний урд байрлах шин сонголт брэнд тавилгын их дэлгүүр Мишель Экспо төвийн дэргэд байрлах салбар дэлгүүр байрлаж байна. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 4630838845445 дугаараас лавлаарай. Sonic, oyer mıdır?